Hi guys. Одоо өглөө 8 болж байна. Өнөөдөр бол COEX руу ажиллахаар болж байна. Яг өвөө COEX-ны тэр электроник тийш ингэж явж ирсэн шүү дээ. Өнөөдөр энэ 7 хоног бол COEX-ны Food Week Korea гэд хоол хүнсний талаар том үзэсгэлэн хийж байгаа байхгүй юу? Тэгээ энийг яа дарья энэ аймар сонирхолтой байна, хөгжилтэй байна гэж бодоод өнөөдөр ажлаа та нарт харуулъя гэж бодлоо. COEX ирчихлээ. Одоо аймар сэрэх болсон байна. Тэгээ өвлийн хувцас өмсчихлөө. Яг би өмнө 7 хоног хийсэн газартай ижлэхэн газар байсан. Одоо ирээд 10 минут үлдсэн. Тэгэхээр энэ танилцуулъя гэж бодоод Food Week Korea гэдэг газар байхгүй юу? 10 сарын 29-өөс 11 сарын 1 хүртэл COEX бол ABC холлд заал бол аймар том заалтай байхгүй юу? Өмнө электроник хийхэд бол A холлд хийж байсан. Одоо бүр ABC холл хүртэл байгаа гэсэн. Солонгосын зохион байгуулдаг томоохон хүнс хоол хүнсний салбарын үзэсгэлэн гэнэ. Өнөөдөр хоёр дахь өдөр. Маргааш нөгөөдөр хүртэл ажиллана. Зорилго нь шинэ хүнсний бүтээгдэхүүн, хөгжилтэй хүнсний трендүүдийг танилцуулах, салбарын бизнес салбарын одоо энэ ард талын map байгаа байхгүй. Энд энэ бүх тэр компаниуд, хүнс хийж байгаа компаниуд ер нь бол танилцуулдаг, өөрсдийнхөө компаниудад танилцуулаад энэ компанитай би дараа ингээд хамт бизнес хиймээр байна гэвэл өөрийнхөө ингээд name card өгчдөг. Тэгээ сурж байхдаа ийм газар өмнө зөндөө ирж ирсэн. Тэгээд сайн мэддэг байхгүй юу. Тэгээ идэж үзнэ, амсуулж үздэг. Тэгээ амсуулж үздэг бол ингээд заавал бизнес хийдэг хүн л ингэж орох хэрэгтэй тийм юм байдгүй. Өмнө электроник бол электроникийн тухай ингэж электроникийн дээд сургууль сурж байгаа хүүхдүүд эсвэл тэрний ажил хийж байгаа хүмүүсийг оруулж ирсэн. Тэгсэн чинь энэ хоол хүнс болоод гадуур хүмүүс бүгднийг нь оруулж болно. Тэгээ орохын тулд бол интернетээр ингээд юу авчдаг байхгүй юу? Юу билээ энэ юм авчиж. Энийг энэ байж орж болт. Тийм болоод одоо энд удаан ажиллаж үзэж байгаа шүү дээ тий. Удаан ажиллаж үзэж байгаа бол жоохон тийм байдаг. Эмээ өвөөнөр бүр ингэж том ингэж цүнх багс аваад ирчдэг за юу. Өнгөө ингэж хоол амсуулж байгаа юм шиг тэр хоолыг өдөржингөө тийм хүмүүс ч бас байдаг. Тэгээ эндээс бас бэлэг мэлэг өгдөг байхгүй юу? 떡볶이 зарж байгаа бол 떡볶이ний соусыг зөв үнэгүй өгдөг ч юм уу те. Ингээ аймар зөндөө ивент хийдэг. Тэрийг зөндөө албаар авах гээд жоохон тийм сонио эмээ өвөөнөр хэдэн эмээ өвөөнөр байдаг. Тэр биш бол ер нь тэгэл бизнес хийдэг хүмүүс. Миний өнөөдөр ажиллаж байгаа энэ 4 хоног ажиллаж байгаа тэр компани бол хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний чанарын хяналтын үндэсний газар гэнэ. Хөдөө аж ахуйн ороод харуулъя. Ингээд билетээ авч ийн хүмүүс. Үн ирээд авал мөнгө өгнө ах гэж бодож байна. Тийм биш бол интернетээр ингээд шууд авчдаг гэж харж ирсэн юм шиг байх юм. Тэгээ нэг давхарт AB хоол гэдэг заалтай гурван давхар гэж байгаа. Би бол гурван давхар руу явж үзэх гэж байна. Араа. Вау. Энэ бол одоо хоолны компани биш байгаа байхгүй юу? Хоолны бүс биш. Ингэж хэрэглэж идээд үзээч гэдэг чинь. Аа, шүү зээ. Аа. 안녕하세요. 감사합니다. 근데 저거는 어떻게? 와. 그래도 먹는 게 아니라 그거. Хамт ажилласан чи аймар цатгалхан байна гэх. Тэгээ яасан гэж чи аймар зөндөө идсэн гэнэ. Ийшээ тийшээ яваа. 사실 뭐 거기 얼마나 올라왔잖아. 이번 주에. Oh my God. 맛있게 드세요. 감사합니다. 감사합니다. Энэ та ярилцдаг бүр өрөө нэт. Монгол гэж шүү дээ. Монгол хүн харсан ч ямар сайн. Монголын компаниуд ярилцаа ингэж өгч байгаа юм шиг байна. Монгол яг ийм тийм IT-ийн тал, хоолны тал, зүсний талыг хүмүүс тэгж байгаа юм шиг байна. Бас хөөрхөн те. 기술을 활용을 해서 제기체를 제작하고자 합니다. 그리고 이 제기체에서 얼마나 Вау. 시식해 보세요. Яг хоол хийдэг хүмүүс биш энд бол зүгээр те. Kitchen-ий дотор ийм байдаг байдлуудыг авч. Вау. Ийм том байгаа. Би сая гурван давхарт тэр C hall ийш орцсон байгаа. Тэр биш бол одоо ингээд нийлц байгаа байхгүй. Энэ A hall, B hall. Би бол энд ажиллаж байгаа. Би энэ A hall-ийн энд ажиллаж байгаа байхгүй. Энд ажиллаад тэрний арагшаа тийшээ явбал ингээд Churyudo Lounge гэж байгаа сте. Зөндөө олон төрлийн Makgeolli wine ингээд тол уудаг юмнууд бас зарж байгаа салбар байгаа. Тэрний ард талд нь бас ингээд томоор ингээд. Хөөрхөн онцтой. За орж үзье за юу. Би жоохон кофе уумаар байхад аймар энэ тэнтэй кофе зардаг юм ээ. Аа, эндээс ингэж хөөрхөн зураг авдаг юм байна. Ингээд ороод ирлээ. Бас хүмүүс зөндөө, юм зөндөө. Oh my God. Бүгд ингээд идэх юм дээр ингээд зогсоод ингээд харж. Бас энэ топпоки зарж байгаа. Энэ бол яг идэж байгаа юмнууд бас тий. Манду. This is манду. Тэгээ авч үздэг бүгд хүлээгээд тэрийг зардаг бас. 后面排着排。 SNS following бол тэндээс ламён өгөх юм байна. Тэр харагдаж байгаа. Аа. Авчлаа. Суугаад идэхээс аймар зөндөө. Аа. 수제 고기만두요. 줄은 저쪽으로 서주세요. 괜히 бүгдээр ингэж зогсоод. Хүлээгээд идэх гээд амсаж үзгээд. Би жоохон сууя, суугаад идэ. Тэгээ энийг хаана идэх юм? Жимс их. Энд бас Mongolian хүмүүс ингээ ойрч байгаа бол юм зүгээр өгч байгаа ч юм уу те эсвэл амсуулж үзүүлж байгаа юм ч юм уу. Тийм. Халбага унаачихлаа. За, эндээс заал дуусч байгаа юм шиг аа мөртлөө эндээс ингээд орвол Churyudo Lounge гээд юм бүх Солонгосын уух төрлийн Makgeolli wine, soju яг Солонгосын юмнуудыг бүгдийг нь амсч болно. Хөөрхөн бас тийм. Пексэжү гээд пексэжү байна. 한국의 бүгд яг Солонгосын юмнууд байгаа байхгүй. Халбага байхгүй. Ой. Яаж идэнэ энийг? Мм. Гоё.. Салбитай гоё гоё. Аймар сонирхолтой. Тэгээ энэний бүр аймар нь юу вэ гэвэл ийм зөндөө хүмүүс орж ирээ гараа бүр идэж байгаа юм шүү дээ. Ийм ингээл идэж байгаа дотор мөх олоод тий. Аймар хүмүүс зөндөө идээд зөндөө ингээл тавиал хаяал тэгдэг. Нэг ч хог айхгүй, guys. Аймар цэвэрхэн цэвэрлж байгаа үнэн ингээд аймар хурдан хурдан цэвэрлээд явчихдаг. Энэ хүмүүс ч бас хамаагүй өөр тийш хаяхгүй. Нойл нь ч аймар цэвэрхэн заяа. Тэр нь надад аймар тэгэл вау, нойлон цэвэрхэн. Салбидаг дуусахгүй гэж айхгүй. Зарим энэ Солонгост ингээд жоохон сонин жоохон ээжийн насан эмээнэр ингээд салфетик аваад явждаг байхгүй юу? Сонин сонин хүмүүс байдаг штэ. Салфетик байвал салфетик аваад явждаг. Энд бол яасан ч тэгэл авч явж байгаа хүн байгаа л даа. Гоё салфеткгүй гэж айхгүй. Хурдан хурдан гоё цэвэрлэж. Тэгээ хогны сав аймар зөндөө байдаг. Тэгээ хүмүүс ч гэсэн ингээд гоё цэвэрхэн. Энэ цуугаад юу юм идэ хамаагүй хайж болох юм шүү. Тэгээ энэ ширээ мэрэн дээр бүгд ингээд цэвэрхэн. Ингээд энэ макколи зараал бүгдийг нь ууж үзнэ. Энэ бол wine. 좋아지고 있습니다. 감사합니다. 달지 않고 담백한 막걸리입니다. 감사합니다. 네, 어때? 딸기 막걸리? 딸기 막걸리 맛있어서 어렵죠? Тэр энийг ууж үзсэн. Энэ аймар амттай байсан. Амсч амттай байсан. Би энэ зардаг юм чинь. Яа, амаар байна гэж бодсон мөртлөө нөө үгүй болохгүй. Ийм ч зарж байна. Яа, гоё юм уучихсан чинь гоё очлоо тэр. Яг сая халуун нуутай мэдээ жоохон тийм байсан чи. Йогурт. Йогурт, guys, йогурт. Зөндөө хостой аймар хөгжилтэй хостой сонирхолтой хостой. Ламён. Тэгээ ламёнаа хийж идэж болох юм байна. Аа. Хөөрхөн. 3000 вон нөгөө ламён идэж болох юм байна. Энэ яга хий ингээ. Хөөрхөн тийм шин үү? Тэнд концерт хийж байна. 한번 해보시겠어요? 맛있었는지 모르겠는데. Аа, вау. Гоё юм байна. Гэж заяа guys. Кяв энд зардаг, тэр дотор зөндөө зарж байгаа байхгүй юу? Тэгээ яаж уuna гэвэл энэ information дээр 5000-ыг өгөөд 5 10,000-ыг өгөөд 5 ширхгийг авдаг юм байна. Тэгээ ширхэг ширхэгээр ингэж хамаагүй уумаар байгаа юм аа. Ингэж авч ууж болох юм. Аймар хөөрхөн байгаа шүү дээ. Тэгээ байгаа friends нь. Тэгээ уумаар байгаа юмаа гоё уунгаа энэ дээр байгаа юмаа идэнгээ. Тэгээ сууж олон аймар хөөрхөн байгаа шүү дээ. Концерт үзэж болно. Энэ чинь одоо би ажиллаж байгаа заалны тэрийг харж байгаа биш шүү дээ. Тэрийг бүр хараагүй байгаа шүү дээ, guys. Харж байгаа шүү дээ. Тэрийг хараач байхад бүр юу вэ? Талх зарж байна ямар хөөрхөн. Торт зарж шүү дээ. 3 10 мянгаар талх зарж байна. Аа, кофе уумаар. Ер нь иймд бол нэг эргэцэн биш үү те? Энд бол нэг эргэцэн шүү дээ. Хүн аймар зөндөө байна. Хоол хүнсний болоод тэгж байгаа байхгүй юу? Яа, энэ аймар хөөрхөн. 처음 봐 이거 네, 돼요? 행사 참여 원하시면은 입장하셔서 팜플렛 받고 입장해 주시면 되세요. 네. Тэр намш шүүж юм байна. Хөөрхөн. Аа, ямар зөндөө юм бэ. Ингээд Food юу вэ? Food Week Korea Quest та нарт танилцууллаа. Өнөөдөр жоохон аймар зөндөө хүнтэй харилцаж жоохон хэцүү байна би. Маргааш биш, нөгөөдөр сүүлийн өдөр сүүлийн видеогоо дараангаа авах юм байгаа бас хараад авцаа байхгүй аа энийг авъя. Энийг авъя яа юу яа юу.. бодсон юмнууд байгаа. Дөрөв дэх өдөр хамгийн сүүлийн өдөр очъё гэж бодлоо. Тэгэхээр ингээ сүүлийнхийг харуул. Thank you guys. Сүүлийн өдөр. COEX-ний сүүлийн ажиллаж байгаа өдөр. Let's go. 일반 빅스턴이 바이오그램 IC Тэр бол хүлээж байгаа хүмүүс зөндөө байна. Одоо 10-аас эхэлнэ байхгүй юу? Хүнгүй байхдаа дарч ийм том зал байдаг. За, хамгийн том залыг харуулъя. Анхаас ингээ хаалгаар орвол ингээ кофе шоп байна. Баруун тийшээ юмнууд бол бүгдээрээ гадаадын бүүснүүд. Гадаад Франц. Тийм дотор монгол ч гэсэн байхгүй юу? Гадаад бүүснүүд байдаг. Зүүн талд бол ингээ солонгос юмнууд байдаг. Аймар сонирхож хармаар байсан би. Компани танилцуулж байгаа байхгүй юу? Ийшээ энийг аймар харуулсан. Францын йогуртны компани юм шиг юм. Вау. Хүмүүс юм зөндөө хүлээж байна. Энэ юу вэ? Аа, джэм. Тийм амттай биш л би авч манай гэрте байгаа. Би ингээ Экспо Монгол яа гэж байгаа. 별인가 받으면 Сайн байна уу? Сайн байна уу? Би яг энэ урд талаас ажилладаг байхгүй юу? Аа, тэгээд нэг дэх өдөр ийшээ ирээд хараад. Тийм үү. Өдөр нэг дахь таарсан уу? Аа, түр ирээд за хамгийн сүүлд нь ингээд ирээд харъя гэж бодсон. 음료 손이 와인. Wine. Аа. 음료 손이 жигнэг. Аа. Идэж үзэх үү? Аа, энийг авчирсан. Баярлалаа. Мм. Мм. Солонгос компани юм те. Биш юм уу? Оруулж ирж байгаа юм уу? Аа, тийм. Баярлалаа. Аймар сонирхолтой юм Монголд байгаа гэх. Байхгүй арай. Монгол энд лиг байсан байхгүй юу? Тэгэхээр вау гэд дармаар байсан юм. Одоо энэ зарж байгаа юм уу те? 그런 거 뭐고 여기는 Амсууд зүгээр харуулж байгаа юм уу? Аа. Яг өнөөдөр 마지막 өдөр нь болохоор яг зарж болж магадгүй. Ерөнхийдөө яг дундаа болохоор ер нь зарж болох гэсэн. Аа, тийм үү. Баярлалаа. Аа, энийг ахаа идэж үзээсэн, идэж үзээсэн. Энийг бэлэглэжсэн идэж үзээгүй. Хөөх юм аа. Шоколад зарах юм бол авна. Зарах юм бол зарах байх те. Харин яг ани эрэг байх. За, өнөөдөр нөгөө 마지막 өдөр нь гээд ерөнхийдөө зарж болох. Ер нь энэ хинцаа дууссаны дараа зараарай гэсэн. Аа, тийм үү. За, баярлалаа. Аваа явахгүй. Э? Аваа явахгүй. За, энийг аваад энийг YouTube дээр тавь. 소개랑 연락처. За. Баярлалаа. Вау, аймар хөөрхөн гişэ. Надаас их дүү ээж магадгүй юм шиг аймар хөөрхөн гişэ. Бас даагаж болохгүй байх гэж одоо. Энэ аймар хөөрхөн биш үү? Яа, солонгосоор бичсэн хөөрхөн юм аа. Хямны Европны брэнд байна. Шоколадны брэнд. Би энэ ч аймар хөөрхөн гэж санагдчихсан. Зарж байгаа юм болов уу? Аа, идэж үзсэн. Мөнгөөр л болно гэнэ. Картаар болохгүй гэнэ. Би авна. Аа. 안녕하세요. 카 살 수 있는 거죠? 아, 네. 아. 편의점 없는데? ATM 갔다가 너무 많아서 어떻게 해야 되지? 얼마예요? 9,000원. 2,000원? 9,000원. 2,000원 얘가 얘 same. 아, 이거 없어요? 아, same. No, it's just English packaging. 아, 오케이. 얘는요? 코코넛 crisp. That one, what, you want white chocolate? Yes, six. I want coconut or hazel. 코코넛? 다른 코코넛 초코가 있나요? This is coconut. This is coconut. Only white. You want dark also? 아, no. 아, 오케이. Coconut. 오케이. This one. Okay. Ladies, they don't know what they want in this life. 얘랑 해서 얘랑 얘랑. I cannot mix my chocolate here. So small chocolate. 12. One, Do you have change? You want it? 아니면 아, 없으면 제가 딴 데서 먹어서 You. 이거 직원은 아니라서. 아, 그래요? 직원분이 진짜 그러시구나. Okay? 야, 감사합니다. 38, right? 네, thank you. Coconut hazelnut аймар дуртай. Жоохон үнэтэй юм л тэгээ усны шоколад юм чинь. Би Монголд ч бас харж байгаагүй шүү дээ. Монгол байгаа болов уу сайн шоколад чинь? Хүмүүс аймар зөндөө хүлээж байна. Вау. Биеийн цайм архи. Дарсан архи гэдэг л тий. 만두. 네, 만두는 이쪽으로 서주시면 돼요. 떡볶이에 맛도 많아. 아, 네. 김치 감말이 있어요. Энэ орой найз нартай уулзсан болохоор кимчи авч бас ингээд удаан гадуур авал бас тийм байх гэж бодлоо. Ирээд юм идээд ингэе гэж бодсон чи юу вэ? Юу вэ guys? Аймар зөндөө хүнтэй болоод ингэж аа аймар аймар энэ хараач тээ. Энэ ийшээ ороход ингээд аймар зөндөө ингэж зогсоо бас. Яа. Би хүлээж чадахгүй. Би зүгээр суусан дээр. Амралтын цагт сүүлийн өдөр болоо эндээс би нэг өдөр харсан ба эндээс dog авна гэж бодож байсан. Энэ яг харагдах зардаг болов. зарагдах байгаа юм уу? 이거 지금 팔아요? 아니, 판매는 지금 다 팔려가지고 이제 없어요. 저희 그냥 시식만 드리고 있어요. Миний авмаар байгаа dog чинь бүгдээрээ зарагдсан юм guys. Албаар зүрхтэн өдөр ингэж бүгдийг авна гэж бодоод сүүлийн өдөр ингээд авах юм бол бүр харын нэдэг болоод би одоо юу очсон чинь бүгдийг зарагдсан. Oh my god. Тэгсэн бол өчигдөр авахгүй байсан байхгүй юу? Эсвэл өнөөдөр өглөө ч юм уу тий. Аа паб паб. Тэгээд ажилч нар амардаг жижиг ингэж өрөө шиг болгоцсон байгаа байхгүй юу? Starbucks-ны ундаа хамаагүй ууж олон зөндөө тавиад тавьчихдаг. Харуулгүй. Аймар хөөрхөн. Ингээд хамаагүй ажил нараа суугаад хоол идэж болно, амарч болдог. Хөөрхөн байгаас тий. Бас ажилч нараа бодолцсон. Өчигдөр энэний лаймыг ууж үзсэн. Өнөөдөр энэ peachy strawberry ууж үзье. Хүн ямар аймар зөндөө юм. Хүлээж юм идсэн чинь хүлээмээргүй санагдмааргүй. Энэ guys аймар гоё. Энэ Temu-гээс авсан. Авсан гэнэ манай найз. Найз Temu-гээс авсан чинь энэ аймар гоё. Гээд надаа нэгийг өгсөн. Энэ яагаад гоё гэхээр ингээд энийг идэж жинхэнэ Оросын юм. За энийг дараа иднэ. Энэ аймар гоё өнөөдөр идэ. Нөгөөх энийг идэж үз. Гоё нийлүүн байна. Би Монголын брэнд биш л дээ, Milka чинь. Milka-гийн coconut аймар дуртай, coconut шоколад. Тэр биш бол тэр Godiva-гийн salt caramel аймар дуртай. Би ажиллах газар ингээд суугаад жинхэнэ цэцэг гэнэ. Oh my God. 전담합니다. 등록정보가 변경되는 대로 변경 등록하지 않은 것으로 확인된다면 Тэгээ хог ингэж нэр зээсэн чинь энийг шууд ингээд хураагаад өгч 접어서 저 큐레이터에다 딱 버리셔야 돼요. 아, 그래요? <laughs> 제가 이렇게 해드린 건데 그냥 아유, 감사합니다. 원래는 다 갖다 접어서 그죠 딱 그죠. 갖다 감사합니다. Ийм болоод ийм цэвэрхэн байхгүй юу? Яа. Энийг амаар. Хөөрхөн биш ээ. Цэвэрхэн. Тэгээ би ингээд энийг хагаадыг амаар байхгүй. Энэ хөөрхөн биш ингээд. Тэг соруулаа ичдэг эсвэл биш. Кофе захиалчлаа. Латте уугаад суши сэндвич захиалсан. Чизтэй сэндвич. Сонирхолтой байгаас. COEX аймар сонирхолтой юм шиг байна guys. Тэг COEX дээр бол tip байгаа за юу. Ийшээ ингэж ирэвэл tip байгаа. Сүүлийн өдөртөө ирэх хэрэгтэй за юу. Сүүлийн өдөртөө бүгд тэр одоо дуусах болоод бүр хямдхан зараад бүр ингэж юмаа өгдөг байхгүй. Тийм учраас нэмж өгч өгдөг ч юм. Аа, ямар халуун юм бэ? Дараа. Ах, ямар халуун юм. Яаж иднэ? Үгүй, гараараа идвэр ах зүгээр. Чи ямар халуун болчихсон шүү дээ. Бүр чиз нь аймар ингэж. Энэ 바질 루꼴라 샌드위치 байхгүй юу? Манай би одоо ажиллаж байгаа компани ч бүгдийг нь өгчөө, зүгээр өгчөө, өгчөө гэдэг аймар. Энийг хийвэл бэлэг өгнө шүү гэсэн мөртлөө хийгээгүй ч гэсэн өгдөг. Яг гэвэл энийг энэ 4 хоногт бүгдийг өгөхөөр ингэж авчирсан болоод бас тэрийг ингээд дахиад ингээд тэ компани руу ингээд хийхдээ зүгээр бүгдийг өгч өгч гэх. Тэгсэн сонирхолтой байсан уу? Сая Монгол эгчтэй уулзсан, аймар би сонирхолтой байсан. Энэ удаагийн ажилд бол би яагаад ингэж зүгээр байсан, гоё байсан гэхээр ажиллаж байгаа эгчид нэг хоёулаа л ажилладаг байхгүй юу? Тэгээ хоорондоо 1:30 1:30 гэж тийгээд энэ нэг чинь аймар зүгээр эгч байсан. Өөрөө л бодохгүй те. Аа, чи өчтөр байсан чи би өнөөдөр ингэж юм чи гэл аймар хоорондоо гоё байгаа байхгүй юу? Нэг ч стресс байхгүй байхгүй. Энэ хүмүүс чинь ямар ч тоохгүй. Надад аймар бас сайн бүгдээр. Бүр анх нэгдэх өдөр нь тарах бүр бэлэг зөндөө өгöö. 4 хоног сайн 부탁해요. Сайн ингэж туслаарай. Баярлалаа. Тэгээ ажиллаж байгаа хүмүүс бас бүгдээ жоохон kind, ажил нь ч хэцүү биш тийм байсан. Аймар гоё байсан. Хамт ажиллаж байгаа чинь бол яг цагандаа хоцорохгүй цагандаа ирээл. 3 сарын өмнө хуримаа хийсэн гिच гинэ. Тэгсэн чи гэнэт би хэлсэн. А, би монгол штэ гэх тэгсэн. Та нарын монгол хүмүүс ууцсан за юу. <laughs> Манай ингэж тоглоом хийж байхад монгол хүмүүс хурж ирээд, монгол эмэгтэй гурван эгч ирээд бүгдээрээ айцсан. Яг зүгээр солонгосоор квиз өгч байгаа штэ. Уг аймар амархан ах уу. Уншаад болоо юм. Яг Монгол хүмүүсийг би мэдчихсэн юм. Яг харахаар надад яг мэдсэн шүү, мэдсэн шүү. Аа, харин би хамт ажилладаг штэ гэсэн аахгүй. Аа, би монгол штэ гэж. Би энэ хүмүүс монгол бай. Тэгсэн чинь нэг хагач хүн шиг монгол юм уу гэж нэг шоконд ороод, тэгээ хажуу талд энэ хүмүүсийг хараа. Тэгээ ямар чамтай өөр царайтай тэгж байгаа байхгүй. Тэгээ Монгол бай. Аа, түр чи монголоор ярьж чадах юм уу гэж тэгсэн. Тэгсэн чинь тэр урдын гурван монгол хүн айгаа хийж ингэж хийхээ айгаа. Тэгээ нэг тэг хийж тэгээд ар талын хоёр эгч нь хийгээгүй. Тэгээ би тэн дээр тэгсэн. Аа, би Монголоо тэгсэн, аймар ингэж хүн чинь зөндөө байсан байхгүй юу. Тэгээ туслах гээд зүгээр яг ар талын хоёр эгч бас туслаад эгчээ энийг зүгээр хараад ингэж уншаад унтаа хэцүү биш гэж тэгчихсэн чинь би Монголоо гэсэн чинь миний үгийг ойлгоод байгаа юм уу, ойлгоо гэд, аа мэднэ гэтгсэн билүү. Үгүй солонгос аа араа юу араа юу гэд явцсан. Тэгэхээр би намайг мэднэ гээд байгаа юм болов уу? Эсвэл бол би монголоор ярьсныг ингээд сандраад солонгосоор сонссон ч юм уу. Тэгээ бүгдээрээ явцсан. Инээдтэй. Тэгээ яасан ч гоё юм аа. Энэ солонгос газар, солонгосын том үзэсгэлэн дотор Монгол компани орж ирээд монгол хүмүүстэй ингэж ярилцвал бас тэнд надад аймар гоё санагдав. Монгол аймар нэртэй болно гэж бодсон. Аймар тренд болно гэж бодсон. Солонгосчуудын дунд. Тэгээд би хамт ажилладаг чинь нөхөртэй ингэж хуримаа 3 сар болсон. Орой нөхөр ирж чадаагүй, би унтаж чадаагүй гэнэ. Тэгэхээр би аа? Яагаад? Би бол мэдэхгүй юм чи. Яагаад? Аа, ингээ яг нүүгээд гэрсэн гэр нь ингээд өөрөө тасаагүй газар ударч байгаа яагаад байна гэд. Гэрээс жоохон айгаад байна гэнэ. Унтаж чадаагүй. Аа, тийм үү. Тэр чи тэр нөхөр нь дараа киногийн нэг жүжигчин гадаад жүжигчнүүдийг кастинг хийдэг гэнэ. Гадаад хүмүүсийг кастинг хийдэг хүн гэнэ. Намайг би Монгол гэхээр тэрийг хэлж байгаа байхгүй юу? Тийм Монгол юм уу? Аа, манай нөхөр чинь тийм гадаад хүмүүс кастинг хийж гэсэн чинь хаах тийм үү? Тэгвэл би өмнө миний модельний компани чинь гадаад хүмүүсний компани байсан байхгүй юу? Тэгэхээр тэгвэл тэр компани мэдэж магадгүй юм биш үү гэсэн чинь яг мэддэг. Гадаад юу ингэж хүмүүсийг хайгаад ингэж кино тэ мьюзик видео дээр оролцуулдаг юм байна. Тэгэхээр тэр шаа тэгвэл чи надаа ингэж профайл өгчөө, би нөхөртөө бас хэлж өөр бас ингэж монгол хүний ингэж тэ яг монгол хүний яриатай ингэж монгол хүн хэрэгтэй ч юм уу, монгол хүний ингэж царай ийм ингэж имиж хэрэгтэй гэвэл чамд дараа асууж болох гэхээр болно штэ. Болно нэ. Монгол хүмүүс мэдж байгаа болно гэл. Тэг тэг. Тэгээ яасан ч яг монгол хүнийг бол зөндөө ажиллуулдаг байхгүй. Яагаад гэвэл монгол хүний царай солонгос хүний царай өөр биш шүү дээ. Яг ингэ солонгосын дараа кино гадаад хүн, тэгвэл яг гадаад хүний царайтай хүн хайдаг байхгүй юу? Ойлгож байгаа зү. Монгол хүн бол яг Аашаа солонгос тийш бол ер нь бол зөндөө хайдаггүй л ах та гэж хэлсэн. Энэ удаагийн COEX-ны ажлын ингээд видео бол аймар самбраагүй болсон юм шиг байна. Самбраагүй. Үнэн. Хамаагүй ингээд жоохон ингээд юу ингээд аймар зөндөө юмнууд үзүүлээ жоохон хэцүү болсон байж магадгүй гэж бодож байна. Дараа миний гурав дахь ажлыг танилцуулъя за юу. Ингэж хувцас чинь ямар аймар даруухан биш юм. Ингээ юбктэй. Дараа Starbucks, Солонгосын Starbucks ирээд ингэж кофетэй юу уух уу гэж бодов за юу. Tomato basil bagel идэж үзээрэй за. Хүмүүстэй томато базилтай bagel гэж юу? Аймар сонин сонсож байна. Амттай. Жоохон чихэрлэг гэх үү. Баярлалаа guys. Өнөөдрийн vlog дууслаа.. 아, 진짜? 어디 가요? 이걸 빌렸어? 어. 일주일 안에. 열받지 마. 아니.